I'm bad like the Barbie. I'm a doll, but I still wanna party. Pink felt like I'm ready to bend. I'm a 10, so I pull in a 10. Like Debbie. Stacy. All of the 오랜만에요. Би өчтөр Pinterest-ээс заяо ийм Эми Сузуки гээд ийм Японы моделийн баахан зураг үзээд тэгээ тэрний будалтын дүүрэ гэж үзсэн байхгүй юу өнөөдөр. Энэ дээр одоо юу штэ тэ юу байгаа байхгүй юу? Нүд нь болохоор ийм тод тэгснээ уруул нь болохоор нэг ийм одоо нөгөө би нэг хүрээлж мөрөөлөд амар тод бодоод идэв штэ. Тэгэхгүй ер нь уруул нь жоохон бүдэг. Тэг хөмсгөн гол нь нарийнхан байгаа байхгүй юу? Тэр үзээ нэг try хийцгээе. Яг янз бүр бодож үзэл байгаа л та. Тэгээд жоохон залхаад гоё шинээр өөр өөр бодмоор санагдаад. Үсээ хатгаар үсээ нэг бас хальт орооно. Ороон чигтэй нэг юм хэлбэрт оруулна. А тийм тэгээ энэ дээр би бор крем түрхэхгүй хаа. Ер нь жоохон цайвар крем түрхэхгүй бол бараг түрхчихээ бас нэг амар ялгаж харагдахгүй юм шиг санагдсан. Тэгээ эн чинь нэг юм гоё юм Y2K байгаа байхгүй юу? Тэгэнгүүт яг тий тэгж байгаад үсээ гоё янзлаад тэгээд гарах юм шүү. Би сүйд нөгөө бичлэгээ янзлж хагаад Pussycat Dolls-ын баахан дуунууд сонсоод клипийн дахиж эхнээс нь үзээ. Бүр дээр үеийн дуунууд байна. Тэгээ бүр галзуураад заяо. Йоо бүр харсан чинь бүр ямар ч хот юм шиг том болоод Никол ихч болно л ш. Яа угаа жоохон ингээ босох чинь. Би уул нойр дайрсаа бүр учиргүй арчилж байгаа заяо. Уул нь бол тэгээд ах чинь л жижиг сажиг батах гараад ах юм. Дими тэнэд болохоор тэгээд байгаа юм лөө. Ерөнхийдөө за яг сүүдэр мүдэр тийм юмнууд бол тавьчих штеп. Хөнгөн хөнгөн тавиад хөмсгөө ярин нэг тийм гоё нарийнхан болох хэрэгтэй бэ. За тэгэхээр биш штэ тий. Эхлээд нүрэндээ тосоод өгчээд нүд рүүгээ шууд ороод би нэг юм харандаа хятадаас авсан бохгүй юу? Тэгээ усны хамгаалттай гээд тэгсэн чи бүр арай усны хамгаалттай зөө. Будчих штеп. Будсны дараа баг 2 хоног ярилахгүй байгаа зэ амар хэцүү. Дотор талаа арилуулад яг нь юу чи нөгөө нэг ингэж хоошо лайн ингэж нөгөө нэг ингэж тавихгүйгээр жоох нөгөө puppy eyes гэдэг лөө ингэж доош нь тавиад тэм бол ядаж нүд дээр том харагдах байхаа угаасаа тэг харлуулад нэлээ юу бодчих юм бэ чи юу болж байна те за ерөнхий ингэчээд юм ууга тавьчиад тодлоо дөө крем мрэмээ тавьж бодож байгаад Гэхдээ нөгөө одоо яг шүүд ингээ харахаар бас яг тод ч юм шиг бүдэг ч юм шиг мэдэхгүй л юм. Энд чи гол нь юу байх гэдэг вэ штэ. Ингэж нөгөө доторчлын будчих би сормуусаа л гарах гал юм л да. Тэгэхгүй сормуусаа наачаа ингэж будна гэж бодлоо. Өмсгөө нэг тийм гоё штэ. Нарийнхан тийм жоохон straight болгомор ах юм. Ингээд ороод үзчихлээ. Аа зөвхөн учиргүй нүрэл будсан тий. Энийг би бол түрхдэг байсан. Энэ бол нэг гоё зэ монгол шинхэн нэг. Нэг юу штэ тэгээ энэ дээр нэг юм гоё юу байгаад байгаа байхгүй юу? Флаш нэг байхгүй зөө. Гүн жоохон ягаан магаан ч юм тий. Пичи мичи тэгж тавьж өгөөд ингээ хойлцсон зөө би. Бараг л зургийг чийлгээд. Аа ямар цагаан байна. Таарах юм уу? Үшээ. За айгуу гоё тий. За яг үзье. За яг бас яг юм их амар зүрүүд байгаа юм бол алга. Зүрүүтч юм уу? Энийг наач дөө. Энд чи ер нь жоохон аниме юм шиг харагддаг шүү дээ. Сая биччихсэн чинь камер халаад байна гээд би унтраал ирчихсэн. Сормоосоо найчлаа тэр оронд нь харж гинөө. Би бүр яг сүнстэй байж ингээ сүнс шиг л харагдчихэв. Үзүүрт нь сайн төрөх юм. Йоо, Family Guy Стивигийн жирэмсэн болдог юм гэдэг шүү дээ. 70 90 мөр дээр ингэсэн гизэрсэн. Би тийм шиг байна ах юм. Хари Крист байлоо. Нэг тийм хүүхэн байт юм а TikTok дээр. Нийл нэг юм хамар өндөрлөдөг юм юу. Арга нэмэр баярлуулаад. Тэгээ учиргүй тэрийн дүүрэж хийгээдсэн чинь бас Гэтэ зөгтөг шиг зөгтгүй шиг гэж бас байгаа байхгүй юу. Яг угаасаа сүүдэр тавихгүй заяа би хацар матар дээр. Тэгтээ биш үү тий. Энэ жоохон чүчүүд ингэчүүлээд. Би нэг хэсэг юу агаад энэ хоёртой ботокс хийлгээд тэрийг надаас ялах амар хүмүүс асуугаадсан байхгүй. Тэг би одоо тайлбарлаж өгье зөө. Би нэг тэр үед чинь нэг эмнэлэгтэй хамтраад тэгээд тэдний юун дээр надаа угаасаа before after нэг зураг авч ирсэн байхгүй юу. Тэгсэн чинь тэр зураг нь бүр амар шээрэлтэй, заа, бүр гайхалтай, би бүр тэрийг хараад ээл гэж. Ятгна миний зургийг янзлаа хийсэн юм аашин. Тэр чи одоо энэ ч байгаа булчин мага штэ, энийг ил судалчихж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт энэ нь ингээд шүгийгөө ороод ирдэг. Тэгсэн чинь миний тэр зургийг баг арай янзлаад бүр шүгүүр болгоо хийсэн байсан. За, баг би өөрөө харж баг санаа зовмоор. Тэг би эхний нэг хийлгэлтэн дээр нь дэжгүй байсан баггүй юу? Яг ингэ шүгийгөөд өө юм ч амар гоё юм байна гэд дахиад ойрхон орчигээд дахиад бүр юу ах гэж шүгүүр болохгүй. Тэр одоо донтолт байгаа шүү дээ. Донтож байхгүй. Дахиад орсон чинь амар эвгүй болсон заяа. Энэ яс чи арилахгүй шүү дээ. Энэ угаас ингэ байна. Тэгснээ энэ доошоогоо бүр ингэж ингэж хүн хийгээд тэг юм амар юу муухай царай дарагдаад би ер нь хэсэг жоох эвгүй байсан. Тэг бараг сүулдэ зэ болоо илээд буцаад энэ хурдан гараасаа гэж бодоод бараг гарахгүй бол яана гэж айгаадсан чи ашгүй буцаад ингээ гараад тэгээ одоо буцаа хийв юм болж байгаа байхгүй юу. Та нар хэрвээ тийм юм хийлгэж мэлгэж байгаа бол эхлээд ядаж нэг удаа хийлгээд сайн хараарай зөө. Эхэндээ шүгийж байгааг харахаар гоё яваад идэв. V-line botox гэдэг лөө тийм. Бол гэхдээ тэр дахиж хэлэхгүй. Эхний хийлгэлтэн дээр л дайжгүй байсан юм уу, яг би бүр ялч ялч бүр хэлтээ мэдэгдсэн заяо. Шүгийсэн нь тэгсэн чинь нөгөө нэг юм хоёр дахь хийлгээд бүр шүүж байгаа шүү дээ. Тэр нь бүр амар болоод одоо ингээд их зарахаар энэ яг энэ хоёр ясаагаад тэгснээ доошоо ингээд байгаа шүү дээ. Энэ нь бүр ингээд хүн хийгүүд заяо, ингэж орж ирээд тэгээ энэ дундаа юм амар сүдэртэй. Гэтэ яг үнийг харахаар юм гоё юм шиг мөртлөө бас яг ингээ харахаар биш, за нэг. Тэгэж би нэг хараад та энийг л өөр байгаа юм санагдаад байх юм. Нэлийн доотлын бас юу байх юм бэ л та. Уусах юм байна л та. Би амар учиргүй бодоол заяа. За за. Өнгө амар үрээд байна. Тэг үрж байгаа юм нь а өөртөө жижиг сажиг юмуд авсан л та. Тэгсэн амар шоудадсан хгүй би. Тэгэл учиргүй за өстө боли моли зүгээр гол цуглуулъя гэснээр дахин шоудлага заяа. Тэг яг бодсон юм нь шүү дээ тий. Шоуд шоудн зүгээр жоохон бага ууж шоуд гэж бодлоо. Хамаг мөнгө уух юм тий бүр ёо. Одоо яг жигнэс болио гэж бодож байна. Хальт жоохон яган blush тавьчих уу. Гисгээ тавьчихдаг юм уу? Энэ хөөрхөн моос нэг юм цайвар ягаа. Урлаа болохоор шүү юм тод бор мороор хүрээлэхгүй жоохон ягаан. Тэг би бодож ин л доо. Энэ арай бүр гоё гоё зэм болтон хэрэгэлсэн байдаг байсан. Энүүгээр дээд хэсэг нь жоохон ингээд юу хөнгөн сайхан хүрээлж өгөөд нөгөө жоохон ингэж. Тэг би бас нэг юм бичлэг үзчихсэн чинь юу утсан байгаа байхгүй юу? Тэр үе чинь нэг юм юу байсан шүү дээ. Тэр үе одоо тийм Y2K бодолтууд нь ийм ягаан юм мөртлөө хуруулан дээрээ ер нь concealer түрхчихдэг зөө. Тэгээ юм жоохон цайвар болгосноо ягаан түрхэд байгаа байхгүй юу? Одоо тэгснээ биш үү? Ингээ ерөнхий мессеж яа. Тэг энэ гэхдээ юу байна? Уруул арай ягаан байна. Эннээс юм бүдэг байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр арчицгаая. Тэр тийм аас дээр арай тод чи ийм тод байх ёсгүй маа тий. Саяны ягаан бол арай тод байна зөө. Хүрээлээд жоохон би нөгөө нэг ингэчээ саяны ягааныг арай гоё baby pink гарах юм бол гэж бодсон юм л та. Тэнгүүд нөгөө нэг нүд ийм байгаа мөртлөө уруулаа тод бодч шал өөр харагдаад байгаа байхгүй юу тий. Одоо энэ concealer чор яриа дээр би шууд энэ дээр нь gloss тавьчих юм шүү. It's giving giving. Одоо яг болж байгаа байхгүй юу? Энэ болохоор ер нь жоохон lower байхгүй юу? Тэг юм өмд. Надад нэг ийм сорч өгдөг байхгүй юу? Энийг өмсч үздэг юм уу? Цамцны яг болж байна. Гэтэ доогуур нь юу бүү өмсдөг юм уу? Биш вэ, биш вэ, биш вэ. Энэ бол болж байгаа байхгүй юу? Гээл дагуу нэг сандал өмсч удаа. Тэ. Хувцас өлчлөө, саяных мэдэхгүй нэг санаа гэдэг. Тийм тод саарл марл зөхгүй юм шүү. Тэгэхгүй сая баахан юм сольж өмсч үзлээ. The final look гэдэг.